Өнөөдөр 4 өдөр. Би ажил руугаа гарах гэж байна. By the way, миний үс жоохон янзлахаар нэг юм бол. Манай найзууд зүгээр байна гэсэн. Тэгэхээр би найзууддаа итгэхээр шийдсэн. Итгэхгүй гэж ч одоо яах вэ? Зүгээргүй байтлаа гэж байгаа. Бүги өглөө ажилдаа надаас нэг цагийн өмнө эрт гардаг. Тэгээд бүги гарч тусам би одоо ажил руугаа явах гэж байна. Bye bye. Ари намайг ажилд явсан хойгуур дэлгүүр хэсэж хоол иддэг байгаа. Одоо дэлгүүрийн хэссэн юмаа гаргаж ирж байна. Тэр харж байгаа баахан Кит Катууд, чипс, баахан чипс, өөр юу чинь. Гурил байна. Пан пан гурил дан гурил авахгүй панкейкний гурил авдаг болсон. Аа, би энэ чи одоо юу ярих юм бэ? Чи сая тэгэл саяны шиг ингээл зохиогоол ярихгүй юу? Аа, шууд. Хөөе, тэгээ ингээд хайгаа чи тэгээ ингээ ягаа худлаа яриад байгаа. Юу? Чи өөрөө ингээд Ари намайг увцаа уугаар яасан масан гээд энэ чинь Окейгээс ирсэн delivery шүү дээ. Тийм. Тийм, тэгээ Ари ажлаасаа яаран яаран ирээд хөөх юм хүлээж Окейгийн delivery-нд ирээд тэгээд delivery-г аваад тэрийг янзалж байгаа байхгүй юу? Тэгээ баахан тэр чихэр жимс чинь маргааш нь найзууд нь ирдэг. Тэгээд найзууддаа зориулаад авсан байхгүй юу? Тийм үү? Тийм. За. Ари илүү дутуу дэлгүүр хэсдэг юм байна. Ари Окей гэдэг дэлгүүрээс онлайнаар шопинг хийгээд баахан пластик үрж байгааг нь хар та. Environmentally friendly гэчээд Япон бас аймар hypocrite, бүх юмыг пластикаар хааж барьдаг. Тэгээ маш их хоол хүнсийг хаядаг. Convenience store буюу 7-Eleven, Lawson мэтийн жирийн CV маягийн Монголын CV маягийн тийм супермаркетуудад бол маш их хоолыг хаяж байгаа. Идэж болохоор хоолыг. Тэгээд тэр хоолууд бүгдээрээ маш их packaging тэй, маш их пластик уутаар боогдсон байдаг. Тэгээд ер нь бол байгальд бол маш их муу нөлөөлөлттэй байх гэж бодогдож байна. Гэхдээ Ари бол тийм биш учраас Ари ашигласан уутнуудаа дандаа ингээд цуглуулж хаадаг. Гэхдээ ашиглаж чадахгүй уутнуудаа адилхан байгаль руу хаяж байгалийг хордуулдаг тийм. Ари одоо юу хийж байна? Ари юу ч хийгээгүй байна. Ари зүгээр л хөргөгч онгойлгож байна. Ари одоо өндгөө гаргаж тэр хартаа өндөг нь хүртэл хэдэн ширхэг хамгаалцтай юм бэ? Oh my god. Тэ? Одоо мах гаргаж ийн тийм мах нь хүртэл хэдэн ширхэг хамгаалалт. Японы махнууд дан цулгуй үхрийн махнууд машинцсан махнууд ялангуяа цөөхөн байдаг. Тийм учраас дандаа 70% үхэр, 30% гахай махны холилдсон махнууд хамаагүй хямдхан, тэгээд хамаагүй за хямдхан л байд юм дөө. Тэгээ хямдханыг мэдээж бид нар авна. Яг бид нар мөнгөгүй. Тийм Ари одоо оранж авч байна. Тэгээ оранжууд гоё мэдээж хэрэг тэр цаана цонхон дээр байгаа бол оранж биш. Тэр бол Японы юзу гээд лимоны төрлийн жимс байгаа. Маш муухай амттай, ерөөсөө гоё биш. Магадгүй жам хийж идвэл гоё хийж магадгүй. Тийм. Ари бол уутаа хувцас шиг эвхэж байна. Яг гэвэл Ари хувцас эвхэх дуртай. Тэгээ мундаг. Гал тогоондоо хувцас эвхээ зүүчихдэг. Яг л True woman гэснэ. Дэснэ гэдэг нь болохоор тийм ээ гэсэн үг японоор. Ари одоо аягаа угааж байна. Тийм, би ирсэн. I am the man. Yes. Энэ бол Валентины орой байна. Валентины орой бид хоёр хамт нийлээд гоё special day байлгая гээд special day хийж байна. Тэгээд бид хоёр бургер аваад идээд тэгээ бие биенийхээ зургийг зурж үзье гэж шийдсэн. Яах вэ тэ? Тэр би бол Арийг сайн холилдог. Хари бас их хоол идэж байгааг харж байгаа. A few moments later. Эх. Я. За. Миний хараа. Final touch up гэдэг болоогүй юм. Final touch up гэдэг. За, хамгийн сүүлийн асуулт явах уу? Тийм. К If we could go anywhere in the world together, where would you want to go and why? Вьетнам. Вьетнам руу явах юм уу? Вьетнам. Вьетнам, why? Хямдхан, тэгээ ер нь уур амьсгал нь тийм гоё. Надаа миний пейсний уур амьсгалтай л. Гэхдээ одоо ингээ Японд аяллаар ирэхээр гоё байдаг штэ. Тийм, гэхдээ Вьетнамд надад жишээлбэл Япон төрлийн зүйл нь ерөөсөө таалагддаг байхгүй. Үгүй тийм л дээ, зүгээр Японд Вьетнам жинхэнээсээ амьдрах гэж. Disgusting shit. Тэгээ юмнууд нь хямдхан болохоор надад зөндөө таалагддаг. Тэгээ нэг дүрэм журамгүй аймар юу хурдан хийж болохоор гэх юм уу. Японд чинь дүрэм журамтай болохоор аймар удаан хатуу болчих шүү дээ, тийм. Юмд хатуу. Тийм, ямар ч тийм нөгөө юу байхгүй. Flexibility Flexibility байхгүй тийм. Нэг бодлын тийм хүмүүст бол гоё л байх та. Миний бие энэ тэр аймар юу таарсан society гэж магадгүй. Аа. Байтлаа би тэгээ ингээд байж ах уу? Үгүй, гэхдээ миний бид чинь зүгээр Япон хэлээс л болж байгаа гэж бодож байна. Миний би Япон хэлээс сурсан бол зөндөө Японыг enjoy дах байсан. Миний надад болохоор яг эсрэгээрээ санагдаад байна. Би аймар тийм дүрэм журамгүй явах дуртай болохоор. Би тэгэхдээ дүрэм за чамтай биш болохоор би дүрэм журам дуртай байх л та тий. Окей. Би штэ. Би чамтай хамт хаашаа явмаар нэг гэвэл би чамтай Монголын гоё хөдөө явмаар ч. Тийм дээ. Монгол гоё хөдөө гоё. Гэхдээ би аймар хурдан яана залхнаа гэж бодож байна. Тэгээ монголчууд ялангуяа нэг хөдөө явна гэдэг аймар их нэг машинаар зүгээр л зүүн хэдэн цаг хэдэн 10 цаг машинаар зүгээр явцдаг болохоор тэгээ хоёулаа онгоцоор явчих. Anyways, зүгээр л хаана очимоор байна гэсэн болохоос яаж очимоор байна гэдэг нь бас асуулт. Тэгээ Монголын хөдөө аа гэхдээ би бас ч нэг тийм аймар хөдөө дуртай биш юм байна. Бодсон чинь. Тийм. Зүгээр яг тэгвэл яг тийм хөдөө биш, зүгээр гоё цуслан гоё ингээд лагер гэдэг штэ. Ингээд тийм лагерт энэ жинэ. Та. За. Reveal time. За, reveal time. Бид хоёр штэ. Энэний өмнөх бичлэг маань бичигдээгүй байсан байна. Time lapse маань. За, би хараагүй хараагүй. Дэлж байгаа штэ. За. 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 За, би эхлэе. Аа, вау. Би зүгээр юу намайг зүгээр хараар literally би зүгээр хар ярьсан. Үгүй, энэ гэхдээ анхнаасаа ийм хар байгаагүй байхгүй юу? Хатаад ийм санаа хар өнгөтэй болтیں۔ Уул нь эхлээд ийм байгаагүй. Аа. Яа, миний би подволкийг бол алсан шүү дээ. Thank you, baby. Ta-da. Миний би хамар амыг ёстой гоё зурсан шүү дээ. Юм уу эрсний юм. Би бүр ёстой аймар хэцүү байсан. Миний baby гэхдээ мундаг зурч. Чи нүүрний юуг нь өнгийг нь гоё гаргасан биш. Тэгсэн мэн үү? Яаж юуг нь гоё юм гэж. Надад ерөөсөө гоё. Цайвар. Цайвар юм уу? Минийхээс бол хамаагүй цайвар. Яг гоо шаардлагатай. Аа, энэ чинь аймар ногоон зогоонтой байгаа биз. Маа гэхдээ минийхтэй харьцуулаад үзэхгүй юу? Тийм, чинийхтэй харьцуултаа. Минийх яг энэ цаана харагдаж байгаа цагаан харагдаж байна уу? Тийм. Уул нь анх юм байсан байхгүй юу? Тэгээ би балай юм шиг давхарлаад энийг энэ юугаар ингээд арай биш биений өнгө шиг юм болов уу гэж бодоод яасан чинь татсан чинь юм санаа харуулсан. Жан. Миний гэхдээ би толгойн харьцааг болцоод. Тийм, би жоохон нөгөө жижигэн толгой болчихсон. Харин. Тэгсэн нөгөө нэг чи өөрөө ингэ байнга хөдлөөд байсан болохоор чи. Тэгсэн юм уу? Тийм. Миний пропорц илүү гоё. I love the background so much, baby. Let's go. Uh-huh, how did you think of this? Миний би зөндөө олон өнгөнд дуртай аймар олон өнгийн цуглуулга шиг хүн дээр. I love it so much. I should have done background too. Too late. Thank you. Thank you. Хоёулаа одоо нэг Let's sign. Sign. Yeah, let's sign. Юугаар sign хийх вэ? Энэ бирээр юм. Тийм үү. Хэдэн он хэн бэ? Би нөгөө хэлье. За. 5 оны 2 сарын 14. Би писта хөөрхөн юм аа. Чам шиг болж уу? Над шиг болсон билээ. Гэхдээ зүгээр хүн хараад бол чамайг гэхгүй байх тийм. Төсөд бол. It's just Энийг бол чамайг гэхгүй байх. Надад чи намайг гинэ хаа. Нэлээд төстэй л. Толгойных нь хэмжээ л арай жижиг юм. Тэрнээс. Тан. За чи өөр хараа. Над шиг болж. Халиу хажуу талаас би биенийхээ зургийг авах хэрэгтэй юм уу? Аа одоо эндээс авна зү. Энэ утсаас. Ингэж харж байгаа харуулж байгаа байх хэрэгтэй юм шүү дээ. Тэгш харлаа. This is so funny. Баярлалаа. I love this so much.